Та бүхэн subscribe дарахаа битгий мартаарай. Бас subscribe зочны хажуутлын жижиг хонхыг дарснаар миний шинэ бичлэг орох болгонд танд notification очих болно. 1968 оны 12 сарын 10-ны өдөр Токио хотод шиврээ бороо хаялна. Нихон Трust банкны менежерийн амнаас хутганы үзүр дээр байлаа. Сүүлийн хэдэн сарын турш хэн нэгэн түүний болон түүний эргэн тойронд байдаг хүмүүсийн амь насан занал хийлжээ. Тэр маш олон сөрдүүлгийн захиа авч байсан ч 4 өдрийн өмнө түүний гэрт нэгэн захиа ирсэн нь 300 сая йен шаардсан захиа байсан бөгөөд шаардлага биелүүлээгүй тохиолдолд түүний байшин гэр бүлийнхэнтэй хамт дэсрэх бөмбөгөөр дэлбэлэн хэмээн сөрдүүлжээ. 300 сая гэсэн тоог энэ тентгийн сэтгүүлээс цуглуулсан ажилбараар наасан байжээ. Тэр даруй цагдаа нарт энэ талаар мэдээлж цагдаа нар түүний гэрийг хамгаалтанд авчээ. Гэхдээ энэ нь менежерийн санааг амраасангүй. Тэр болж байгаа зүйлсийн талаар хамт ажилладаг ажлынхандаа хуваалцаж болгоомжтой байхыг анхааруулжээ. Маргааш болж менежер ажилдаа явлаа. Өнөөдөр банкны хажууханд байдаг Toshiba компани ажилчдын цалин буудаг өдөр бөгөөд ажилчдын цалинг банкны ажилчид хүргэж өгөх ёстой байлаа. Менежер банкныхаа 4 ажилчин банкны логотой машины хамт явууллаа. Банкнаас хөдлөөд удаагүй байхад цагдаагийн мотоциклийн дохио сонсогдож эхэллээ. Төд удалгүй нэгэн мотоцикл унсан цагдаа ирж тэдний машиныг зогсоолоо. Тэр цагдаагийн офицер хэлэхдээ менежер саяхан алуулчихлаа. Менежерийн гэрэгч бас дэлбэлж нэжгэд хүн амь өргөцсөн. Бас олон хүн гэмтсэн байна. Гэмт итгэл баригдаагүй байгаа болохоор та нарын араас ч бас одоо ирж үж магадгүй гэсэн мэдээлэл бидэнд ирлээ. Тиймээс та нарын машиныг аюулгүй байгаа эсхийг бид эхлээ шалгах хэрэгтэй байна гэж хэллээ. Тэгээд офицер машины доод хэсгээс эхлэн нэгжлэг хийх гэж байх үед машинаас утаа болон гал авалцаж байгааг нэгэн ажилч анзаарчээ. Хүмүүс машин дэлбэрэх гэж байна хэмээн сандарлаж эхэллээ. Үүнийг сонссон офицер машины доороос гарч ирээд бүх ажилчдыг аюулгүй газар руу гүйхэд тушаалаа. Хүмүүс ч хар хурдаараа гүйсээр ойролцоо ханы ард очоод чихээ дараа нь дэлбэрэлт болохыг хүлээж суулаа. Тэд хүлээгээд л байлаа. Гэвч машин дэлбэрсэнгүй. Тэд эргэж харахад банкны машин алга болсон байлаа. Цагдаагийн офицерч бас алга болсон байлаа. Тэд магадгүй офицер машиныг аюулгүй газар руу авч явсан байх гэж бодсон ч эргэлзэж байсан болохоор ойролцоох гудамжны утсаар банк руу залгаж юу болоод байгаа талаар асуулаа. Банкны менежер тэдний утсыг авлаа. Азар тэр амьд бас ямар нэгэн зүйл банк дээр болоогүй байлаа. Үнэндээ бүх зүйл зүгээр байсан юм. Менежерийн гэрт ч бас дэлбэрэлт болоогүй байлаа. Юу болоод байгааг тэд ойлгосонгүй. Тэгээд хэсэг зур юу болоод өнгөрснийг бодож суулаа. Энэ бол хулгайч хэдэн сарын өмнөөс эхлээд бэлдэж эхэлсэн сайтар төлөвлөсөн хулгай байсан байна. Тэрээр эхлээд банкны менежерийг сэтгэл зүйн дарамтанд оруулж байсан ч менежер ажилчдаа энэ талаар хэлээгүй. Тэгээд саяхан гэрийг нь дэлбэлнэ гэсний дараа л тэр ам нээж ажилчид нь энэ талаар мэдэж авчээ. Тэрээр мөнгө хүргэлтэнд явж байгаа ажилчдыг цагдаагийн офицер болж зүсээ хувилган зогсоож бүх ажилчдыг машинаас буулгаад одоо харин машинд байсан мөнгийг машинтай хамт аваад зугатаажээ. Харин машин дотор Toshiba компани 523 ажилчны сарын цалин болох 300 сая йен байсан бөгөөд энэ нь яг л сөрдүүлгийн захиан дээр шаардсан мөнгөнд дүүнтэй таарч байлаа. Цагдаа нараа хэрэг мөрдөлтийн явцад хэрэгтэн 120 эд мөрийн баримт үлдээсэн байсныг илрүүлжээ. Энгийн үед энэ нь хэрэг мөрдөлтөнд маш нэмэртэй боловч энэ удаа тэр албаар мөрдөгчдийг тойруулах гэж эдгэрийг үлдээжээ. Энэ ч амжилттай болсон юм. Энэ явдлаас хойш 50 жил өнгөрсөн ч хэрэгтэн хэн байсан нь онцлог хэвээр үлдсэн юм. Энэ нь Японы түүхэнд хамгийн агуу банкны хулгайнуудын нэг хэмээн тооцогдсон байна. Ямар ч хүний амнаас хохироогүй, ямар ч хүн гэртэж гэмтээгүй. 68 оны 6 сая доллартай тэнцэх хэмжээний мөнгийг амжилттай хулгайлсан бөгөөд бүх зүйлийг нэг л хүн хийсэн байна. Мэдээч банкны хулгай маш олон байдлаар агуу байж болно. Үүний дараагийн нэг жишээ бол 2016 оны 5 сарын 15-ны өдөр болсон хулгай юм. Өглөө 5 цагийн үед Токио хотын 7-Eleven дэлгүүрийн ATM-нээс 100 мянган йен хурамч зээлийн карт ашиглан гаргаж авсан юм. Энэ нь ойролцоогоор $880. Одоо магадгүй та иймхэн хэрэг яхаараа Японы хамгийн агуу банкны хулгайн жагсаалтанд бичигдсэн байдаг үлээ гэж гайхаж байгаа бох. Тэгвэл 2хан цагийн дотор Японы өнцөг болон бүрт яг энэ үйлдэл 14 мянган удаа давтагдсан гэвэл ямар сонсогдож байна? Нийтдээ 1.4 тэрбум йен буюу ойролцоогоор 13 сая долларыг хурамч зээлийн карт ашиглан хулгайлжээ. Хамгийн гайхалтай нь энэ мөнгөнд цахим шилжүүлэг маягаар хулгайлагдаагүй бөгөөд бүх мөнгийг хүн очиж бэлэн мөнгө маягаар гаргаж аваад алга болсон байна. Мэдээч энгийн хүн ганцаараа энэ үйлдэлийг хийж чадахгүй бөгөөд зохион байгуулалттай гэмт хэргийн бүлэгэл үүнийг үйлдсэн байж болзошгүй гэж үзв. Гэвч 2 цагийн дотор 14 мянган удаа гүйлгээ хийгдсэн нь цагдаа нарт хачирхалтай санагдаж байлаа. Тэд хэдий олоолаа байсан ч супер хурдтай хүмүүс биш л бол яагаад ч үүнийг хийж чадхааргүй байлаа. Бас дээр нь ямар ч гэмт хэрэгт олон хүн оролцох тусмаа хэргийг илрүүлэхэд амар болдог. Тийм болохоор хүний тоог ихсэх нь тийм ч ухаалаг шийдвэр биш байлаа. Мэдээч тэд эхлээд энэ хэрэгт оролцсон хүний тоог тодруулах ёстой байсан болохоор ажлаа үүнээс эхэлсэн байна. Цагдаа нар Японы бүх 7-Eleven дэлгүүрүүдийн хяналтын камерыг нэг бүрчлэн шалгасны дараа харин хариултаа олсон байна. Харин энэ удаа тэд үнэхээр олоолаа байжээ. Энэ нь 50, 100, эсвэл 200 хүний үйлдсэн хэрэг биш. Харин 600 хүн оролцсон хулгай байсан юм. Тэд бүгд ажлаа цэвэрхэн амжуулсан бөгөөд хинэн ч ямар нэгэн улмөр үлдээгээгүй байна. Хүмүүс үүнийг үйлдсэн хэрэгтнүүд томоохон гэмт хэргийн бүлэглэл буюу Японы мафиудын үйлдсэн гэмт хэрэг хэмээн сэжиглдэг байна. Хүний тоо хэдийгээр их байсан ч одоогоор эдгээр 600 хүний нэгэн ч олдоогүй байна. Энэ бол олон хүн оролцуулсан ч амжилттай болсон хулгай нэг жишээ юм. Бас хэний ч амнаас хохироогүй юм.
1994 оны 8 сарын 7-ны өдөр Кобе хотын Фуктоку банкнаас 540 сая yen хулгайлагдсан байна. Энэ нь ер нь хулгай гэхээс илүү дээрэн байсан л да. Мэдээч энэ тиймч бага мөнгө байгаагүй. Харин дээрмийг юу тийм онцгой болгосон бэ гэвэл дээрэн болсноос хойш 10 өдрийн дараа банкнд талархлын захиа болон цэцэг хүргэлтээр иржээ. Захиан дээр мөнгөийг бидэнд өгсөнд маш их баярлалаа. Одоо бид насаараа хангалуун амьдарч чадхаар боллоо. Хүндэтгсэн дээрэмчид гэсэн байлаа. Бид Япон хүмүүс хүндэтгэлтэй ханддаг гэдгийг мэднэ. Харин энэ явдал тэднийг ямар их соёлтой хүмүүс вэ гэдгийг дахин бодож харуулсан байна. Тэгэхээр эхний 3 хэрэг дээр бүх зүйл 100% төлөвлөгөөний дагуу явж ганц хүний амьнаас эрсдэггүй. Харин дараагийн хэрэг дээр тийм аз тохиосонгүй. 1948 оны 1 сарын 26-ны өдөр дахиад л Токио хотод болсон хэрэг. 40 орчим насны эр Японы эзэнт гүрний банкны нэг салбарт орой хаалга барихаас өмнө орж ирлээ. Тэнд банкны ажилчид болон үйлчлүүлэгчид гээд нийт 16 хүн байлаа. Тэнд байсан хүмүүст тэр өөрийгөө эрүүл мэндийн яамнаас явж байгаа гэж хэлсэн байна. Хотын энэ хэсгээр дагал маш хурдан тархаж эхэлсэн болохоор та бүхнийг вакцинжуулах шаардлагатай байна гэж хүмүүст хэлжээ. Дэлхийн 2 дугаар дайнд дөнгөж дуусч байсан болохоор хаасайгүй тахал гарах нь энгийн үзэгдэл байсан бөгөөд залуу засгийн газрын албан ёсны туус гарандаа зүүсэн байсан байна. Тиймээс ч хүмүүс түүнд эргэлзсэнгүй. Тэрээр банкнд байсан бүх хүмүүст эм гэж хэлээд аманд нь хідэн тусал шингэн дусаасан байна. Төд удалгүй хүмүүс ам тэмцэн нэг нэгээрээ газар туунж эхэллээ. Эм гэж нэрлсэн шингэнийг уусан 16 хүний 12 нь үгсэн бөгөөд тэдний уусан шингэн нь цианидын уусмал байсан байна. Энэ нь үнэхээр хүний өнөргүй хулгай байсан юм. Хачиргалтай нөгөө хоёр банкнд нэг нэрийн хуудас үлдээсэн байсан юм. Өнөөх нэрийн хуудсан дээр Шигеру Мацуи гэх хүний нэр байсан бөгөөд дахал болон өвчний тархалтаас сэргийлэлсэн ажилтан гэсэн байна. Мэдээч тэр өөрийгөө эрүүл мэндийн яамнаас явж байсан гэж хэлсэн болохоор ийм нэрийн хуудас хийлгсэн байж болно. Гэвч Шигеру Мацуи гэж үнэхээр тахал тархалтаас сэргийлэх хэлтсийн ажилтан болох нь удалгүй тогтоогджээ. Мөрдөн байцаалтын дараа Мацуи хэрэг хийгээгүй болох нь тогтоогджээ. Гэвч тэр мэдүүлэхдээ хэрэг гарсан өдрөөс өмнө 593 хүнтэй нэрийн хуудас солилцсон хэмээн мэдүүлжээ. Япон хүмүүс бие биентэйгээ анх танилцахдаа нэрийн хуудасаа солилцдог зуршилтай бөгөөд одоо цагдаа нарт 593 сэжигтэн гарч ирлээ гэсэн үг. Хүн нэг бүрийг тусгайлан мөрдөн байцаалт явуулсны эцэст сүүлийн 8 хүн үлджээ. Тэдний нэг нь Садамичи Хирасава гэх уран зураг зурдаг залуу байсан байна. Садамичиг тэр байцааж бас солилцож авсан нэрийн хуудсыг үзүүлэхийг шаардсан ч тэр чадаагүй юм. Тэр хэлэхдээ нэрийн хуудсыг солилцсноос 2 хоногийн дараа төрөвчөө хулгаад алдсан гэж. Харин энэ цагдаа нарт тэг санагдсангүй. Хэрэг гарсан газарт нэрийн хуудас байсан бөгөөд тэр залуу нэрийн хуудсыг тэнд үлдээгээд явсан байж болзошгүй гэж үзжээ. Удалгүй түүний банкны дансыг шалгахад хулгаад алдагдсан мөнгөтэй ойролцоо дун гарч байсан бөгөөд хаанаас эсвэл хэнээс энэ мөнгөө олсон талаар асуухад хариулт өгөхөөс татгалзжээ. Дараа нь гэрчүүдэд Садамичийн цайрыг харуулхад тэд бүгд энэ бол биднийг хордуулсан хүн гэж хэлсэн байна. Дахин байцаасны дараа тэр хэрэгээ хүлээжээ. Тэрээр 1950 онд шүүхээс цаазын ял сонсоод дүүжлүүлжээ. Хэрэг хаагдлаа. Гэхдээ тэр үнэхээр буруутай гэж үү? Учир нь зарим нь түүнийг үнэхээр гин буруутай хэсэгт эргэлздэг. Бас түүнийг зодож тамлах маягаар хэргийг хүлээлгэсэн гэдэг нь дараа нь нотлогдсон. Бас гэрчгээд байгаа хүмүүс нь хүчтэй хорноос амьд үлдсэн 2 хүн байсан бөгөөд хорны нөлөөнөөс бүрэн гараагүй. Өөрөөр хэлбэл ухаан санаа нь бүрэн эрүүл байгаагүй. Магадгүй тэр үнэхээр төрөвчөө алдсан байж болно. Бас түүний олсон мөнгө нь насан туршидад зориулж зурдаг байсан зургнуудаасаа олсон орлого байсан байж болно. Мэдээч тэр үнийг олон нийтэд дийлэгвэл уран бүтээлч хийдэг талаасаа нэр хүнд нь унах байсан. Юу гэдэг вүлээ? Нэр хугарахаар яс хугар гэдэг байхаа. Бас ашигласан хорн зэвсэг түвчинд дайны үед ашигладаг байсан хорны найрлагатай таарч байсан. Зарим хүмүүс энэ хэргийн жинхэнэ эзэн нь зэвсэг түвчний 731-р ангийн байрлагч байсан эргэж үздэг. Энэ анги нь биологийн болон химийн зэвсэг судалгаа шинжилгээний анги байсан бөгөөд дайны үеэр олон хүн дээр амьд туршилт хийж байсан гэдэг. Энэ нь хэрэгтэн цианидын уусмалыг яаж авсан гэдгийг хэлээд өгч байгаа юм. Сонирхолтой нь түүнийг цаазлах бичигт Японы эрүүл мэндийн сайд болон дээд шүүхийн ерөнхий шүүгч нар гарын үсэг зураагүй. Тиймээс тэр үнэндээ цаазлуулаагүй. Цаазлуулах мөчөө шоронгийн хүлээлийн гянданд 32 жил хүлээсэн. Харамсалтай нь тэрээр 1987 оны 5 сарын 10-ны өдөр өвчний улмаас шоронгийн эмнэлэгт нас барсан байна. Цагдаа нарт 8 сэжигтэн байсан ч хэрэгтэн тэд олж чадаагүй юм. Хэрвээ тэд зөв хүн дээрээ анхаарлаа хандуулж чадсан бол хэрэгтэн барьж авах нь алга уруулахтай л адил амар байх байсан биз. Япон улс маш эрчимтэй хөгжиж байгаа. Бас түүнтэй хамт цахимт хэд хэрэгжчихсэн нэмэгцээр л байгаа. 2012 оны 1 сарын 25 Токио төвтэй хувьцааны компани болох Coincheck Азиад хамгийн итгэмжлэгдсэн энэ компани дэлхийн хамгийн том цахим мөнгөний хулгайнуудын нэг төрсөн явдал нь олон хүний сонорт хүрээд амьдсан юм. Шөнийн 2 цаг 57 минутын үед хакерууд хэрэглэгчийн мэн зүсийн хувилган системд амжилттайгаар нэвтрэн дараагийн 8 цагийн турш баригдаагүй бөгөөд энэ хугацаанд 58 тэрбум йентэй тэнцэх хэмжээний нэм гих цахим мөнгийг хулгайлсан байна. Энэ хэрэг нь Японы засгийн газрыг ичгэвтер байдалд оруулсан байна. Coincheck харин хэлэхдээ системийн аюулгүй байдлыг хангалттай хангаж чадаагүй гэдгээ хүлээн зөвшөөрчээ. Гэвч хэрэгтүүд мөнгө хүүтэн төрөвч буюу офлайн хэлбэрээр бус харин халуун төрөвч хэмээх онлайн хэлбэрээр хадгалж байсныг нь илрүүлсэн бөгөөд гүйлгэнүүдээр нь дамжуулан данснуудыг нь илрүүлсэн байна. Тэгсэн ч гэсэн тэд данс эзэмшигчийн талаар ямар ч мэдээлэл олж чадаагүй. Тиймээс хэн ч одоогоор баригдаагүй байгаа бөгөөд тэдний эзэмшиж байгаа цахим дансны гүйлгээ хийх эрхийг хаасан байна. Ноо чаналдаа энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Энэ удаагийн бичлэг энэ хүрээд дуусч байна. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.